Та сайн байцгаана уу? Sales Master цолтой ганцрагч байна. Аляскийн Омега 3-ын тухай давч танилцуулъя. Энэ Аляскийн Омега 3 нь долоон гүний загасны тосны хүчлээр хийгдсэн хүнсний нэмэлт бүтээгдэхүүн юм. А энэ нь бол зүрх судасны эрүүл мэндийг дэмжих, тархины үйл ажиллагааг сайжруулах, үр өслийн эсрэг үйлчилгээтэй гэдгээрээ онцлогтой бөгөөд омега 3-ын давуу талууд нь бол одоо молекулын түвшинд цэвэршүүлсэн өндөр цэвэршилттэй, хүнд металлын бүх бохирдлыг бол ангилж ялгаж чадсан. EP, E, EFA, DHA хүчлүүд өндөр агуулгдсан, хоногийн хэрэгцээг хангах бацаар хангах тунгаар бол бүтээгдсэн бүтээгдэхүүн юм аа. Хялбар шингэстэй бөгөөд хотоодонд ачаал өгөхгүй, хурдан шингэдэг, загасны үнэр багатай, тусгай технологиор боловсруулагдсан учраас эвгүй үнэргүй ийм сайхан чанартай бүтээгдэхүүн. Хайрцагтаа 180 ширхэгтэй, өдрийн 2-оор тосгол 3 сарын хэрэгцээг хангаж чадна. 75 900 төгрөгийн үнэтэй, 9400 PV оноотой энэ хямдхан өндөр чанартай бүтээгдэхүүнийг эрүүл мэндийн анхаардаг хүмүүс өргөн хэрэглээрэй гэж уриалах байна.